Улсын хурлын дарга эрх эмгшүүдээ, Монгол улсын хурлаас 2020 оны 11 сарын 13-ны өдөр батлсан Монгол улсын 2021 оны төсвийн тухай хууль болон хамт батлсан хуулиудад Монгол улсын ерөнхийлөгч 2020 оны 11 сарын 24-ны өдөр бүхэлд нь хориг тавьсан. Хууль зүйн байнгаараа 2020 оны 12 сарын 1-ний өдрийн хуралдаанаараа Монгол улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 88-р зүйл заасны дагуу Монгол улсын ерөнхийлөгч хоригийг хэлэлцлээ. Байнгын хорооны хуралдаанд Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга шижиж танилцуулсан болно. Байнгын хорооны хуралдаанд дээрх асуудлыг хэлэлцэхэд улсын хурлын гүч мөнгө цэцэг Монгол улсын ерөнхийлөгчийн хоригт дурдсан төсвийн нийт зардлыг 20% хэмнэх арга хэмжээ болон 1 сая төгрөгийн дэмжлэг үзүүлэх хөтөлбөр нь судалгаа тооцоолд үндэслэсэн эсэх талаар улсын хурлын гүч алтан хувийг Монгол улсын ерөнхийлөгчийн зүгээс төсвийн зарцуулалтыг оновчтой байлгах үүднээс засгийн газартай хамтран ажиллах боломжтой эсэх талаар Улсын хурлын гишүүн сандаг очир Монгол улсын ерөнхийлөгч төсвийн тухай хуульд хориг тавихдаа орон нутгийн төсөв батлах хугацааг тооцж үзсэн эсэх талаар тус тус асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн Жээс Хуатар өөрчлөлт тооцох боломжгүй нөхцөл байдал үүссэн бол тухайн жилийн төсөв тодтол хийх хуулийн зохицуулалттай бөгөөд одоогоор цар тахалтай холбогдлон тодорхойгүй нөхцөл байдал үүсэж байгаа тул төсвийн жил эхлэхээр төсвийг тодтох замаар 2021 оны улсын төсвийг засан сайжруулах бүрэн боломжтой тухай. Улсын хурлын гишүүн Алтан Хувийг Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг алдаагаа засах боломж гэж үзсэн батлагдсан төсвийг эргэн харах түүнчлэн засгийн газрын зүгээс 2021 оны төсөвт тодтол хийх хугацаагаа тодорхойлж олон нийт мэдээлэх шаардлагатай тухай. Улсын хурлын гишүүн сандаг очир 2021 оны төсвийн жил эхлэлмэгц төсөв тодтол хийх шаардлага үүссэн тухай. Улсын хурлын гишүүн мөнгө цэцэг үүссэн нөхцөл байдалтай холбогдлон эдийн засгийн хэмнэлт гэж шаардлага хөрөнгө оруулалтын зардлаад ханах асуудлыг агуулгын хувьд дэмжиж байгаа ч хэдийн ч тооцоо судалгаан дээр үндэслээгүй тоон үзүүлэлт нь болон мөнгөн дүнг хоригт тусгасан учир дутагдaltaй байгаа талаар тус тус саналаа хэлсэн болно. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь буюу 82.4% нь Монгол улсын ерөнхийлөгчийн 2021 оны төсвийн тухай хууль болон төрийг дагалдан баталсан хуулиудад бүхэлд нь тавьсан Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг хүлээн авах боломжгүй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын 2021 оны төсвийн тухай хууль болон түүнийг дагалдан батлагдсан хуулиудад бүхэлд нь тавьсан Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг хэлэлцсэн талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг таахнаас хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.